Өдрийн мэнд тавтай толгой сайдны хөдөлмөрийн хэмжээ мэдчилж байна. Манай байгууллагын уламжлалт болгон хийдэг ажлын танилцуулга бичлэг эхэлж байна. Эхний бичлэгээр Токио хотод байрлалтай голфийн газар юм байна. Эндээ болохоор үгэцгээ хүлэн авах мөн нарийн бичгийн өрнөд бан дээр сонгон шатралт хийгдэж байгаа юм байна. Хоёр хүний сонгон шалгуулт руу хангасан байна. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс 17 цагийн хооронд сарын цалин маань 20,000-аас эхлээд бонус олгогдоод явах нь 7 өнөختө хавстан сангад 2 өдөр амардаг ажил юм байна. Байдлын төвшингийн хувьд ямар нэгэн төвшин бол шаардлагагүй. Тэгэхээр жийл бидний шалгалт өгөө тэнцээгүй байсан ч гэсэн дэ ярьцлага үүсэх боломжтой гэсэн. Ажлын маань ярьцлага 12 сарын 22 буюу 12 сарын 23 буюу маргааш баасан гарагт байгаа. Тэгэхээр та бүхэн баасан гарагийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө 12 цагаас ажлын өдөрлөгт оролцоод 15 цагаас ажлын ялцлага өгөөд 17 цагаас ярилцлага маань хариу танилцуулагдана. Цагны сэдвүүдийг хэрэггүй мэдээлэлд миний Facebook хаягаар холбогдоод авах боломжтой. Бичлэгийн минь үнэн баярлалаа. Амжилт хүсье.